Намайг Тэмүүлэн гэдэг. Би 18 настай. Би Улаанбаатар хотод төрсөн. Би Малтад сурахдаа маш их зүйлийг сурсан гэж боддог. Энэ програм нь болохоор шахаж үздэг. Тэгээд 3 A level-ийн дүн авдаг болохоор айгүй тустай гадаадад сурахыг хүсэж байвал, тэр тусмаа англи сурахыг хүсэж байвал энэ програм хамгийн боломжтой, хамгийн зөв програм гэж боддог. Би энэ програмыг төгсөж, би энэ Малтад програмыг үзснээрээ би ямар ч их сургуулиудад орж чадах, англи цаашлаад Европын их сургуулиуд эсвэл Америкийн их сургуулиудад орох бүрэн боломжтой болсон гэж боддог. Энд зааж байгаа багш нар нь өөрийнхөө сэтгэлээсээ заадаг. Хэрвээ чамд ойлгохгүй юм байгаа бол тэрийг чинь хэлж өгье гэж орж хүрч ирнэ. Шалгалтын өмнө нэмэлт цагаар зааж өгнө. Би даалтыг чинь хийхэд туслана. Энд байгаа багш нар нь сэтгэлээсээ заадаг. Үнэхээр юм сургая гэсэн сэтгэлтэй багш нар байдаг. Тэгэхээр Малтад ирэхийг хүсэж байвал хэрвээ энд хичээл нь жоохон шахуу ордог. Тэгэхээр юм бэлдэж орж ирж болно. Гэхдээ бусад их сургуулиудыг бодвол энд хөгжилдөж болно. Энэ улс нь их гоё улс. Тэгээд хэрвээ энд ирэхийг хүсэж байвал нарны тос авчираарай. Тэр хөгжилдөхөө мартаж болохгүй шүү.